Манайх шиг. Яаж ойлгох? Энэ хоёр хөөрхөн хүүхдийг би сая зургийг авчиж авчаад штэ. Аавыг авах гэж явж байгаа. Аавыгаа авах явчих те нэрээ. Тий. Аавыгаа студи дээр ажилдаа авах хоёр охин авчих чаа тийм үү? My grandma said that two times. Чи аймар нямбай зурсан байна. Багш нь чамайг аягүй нямбай байна. Би хамгийн түрүүгээр зурсан юм. Харин хурдан зурдаг болсон байна гэсэн. Ice cream-ийг харуул идчихмээр байна. Хөөрхөн байгаа. Миний охин аймар гоё айртай байсан. Миний охины Galaxy бол бүр аймар хүнд тийм юм. Бид гурав энэ чинь стадион дээр ирсэн явж байна. Стадион дээр хүүхдүүддээ энэ чинь наадам болтыг бас харуулж байна. Тэгэхээр аав нь чи ажилдаа байгаа байхгүй юу? Аав дээр орох гэж байна. Баахан хүүхдүүд футбол тоглосон байна. Тийм. Эний чинь цаана наадам болдог болохоор томоо стадион байна. Тэгэхээр тийм чадвал харуулсаа за юу. I don't know where it is. 11 дугаар 10 дугаар Аав нь энэ жилийн наадмын ерөнхий хөгжмийн захиалчаар ажиллаж байгаа миний хоёр охин мэдсэн тийм ээ. Аймар баярласан. Амар баярласан. Яаш чи гэхдээ энэ дээр зөвхөн хийхээ тоглож байгаа футбол байгаа юу? Гоё юм байна. Хоёр мэргэжилтэй хүн чинь гоё юм байна. Яа чи хийлээ туслуулж байгаа гэж юу? Тэр чи та хоёр юу? Яг нөгөө нэг Солонгосын кино шиг үлээ. Хятад шиг шээ. Нэг Монгол өнгө сонсогдоод байгаа зү. Тэр нэг чинь зэ чи дахиад тавь та. Тэр нэг нэг Тийм байна. Тийм байгаа, тийм байна. Чи Андаар тоглолоо. Тоглосон шүү дээ. Сайн хардаа. 1.5. Доор доор. Одоо ингээд За, за. Маргааш өдөр нь. За би хоёр зулцгаа аваад юу л явж байна. Төгсөөгийнхөө видео руу явж байна. Өнөөдөр гоё exercise. Өчигдөр Төгсөөгийн найз залуу 9-өө гурвуулаа exercise-ны хувцсны шопингд явсан. Хэвээ амьдралдаа хоёр залуутай хувцсны шопингд явна гэж зүүдлээгүй байлаа. Сонирхолтой байсан шүү. Энийг ингэж баг олон болсон болсон. Тэгэхээр тэгэхээр мэдтэй мэдтэй. Ийм Бичлэгээ хийж байгаа юм. Аа, сарнай шиг хүлээж чинь энэ тэрний яасан сонин харагдах тий. Сарнай шиг хүлээж чинь хувцас хувцас гараад ирэхээр нь харуулъя. Энэ өөр юм болов шүү. Заваарч юмнуудаа янзалж юм би. Энэ гэхдээ энгийн юм байна. Тэр ийм мундаг. Би мундаг солонгос. Яаж ингэж алзаалж чадах юм бэ? Нэлээд чидмээ өмсөж үзлээ. Таны нэг гаднуу руу өмсдөг юм чи ёстой гоё юм а тий. Тийм байна. Дээр бас амар Тэр хүч тэр яасан гэж тэр нэг эрээн үү? Тий. Тэр эрээн чинь заяа аймар том хөрч байсан байхгүй юу? Тэр ийм том. Тэгээ тэр чинь жимбагийнх байсан юм. Аа. Тэгсэн чинь нэг гоё харагдаад авчаад өмсөөгүй байхгүй юу? Аа. Тэг чинь ирээд нөгөө чимба нөгөө өөрийнхөө хувцас дизайнерт үзүүлсэн наач танд нэг л биш нүүн нэг л биш нэ гэж наад чинь бүр ингээ юм гоё жижигхэн болгоод яач вэ тэгэхээр би авъя гэх надад зориулаад юм жижигхэн болгосон. Аа. Тэгээд тийм хөөрхөн хөрч үлдсэн шүү дээ. Тэрнээс уур шугамд бол чимбагийн яг яаж sunscreen хэрэгтэй байна. Миний охин дараа нь түрхээрэй за. Тэгээ маска зүүгээрэй за. Бид нар гэрээсээ гараад шууд машинд масктайгаа ороод машин дотор айл болохоор маска хаяад авч тэгээд нэг их юм бол цонх монх онгорхой биш ээ. Агааржуулж байгаад тэгээд маска аваад явахгүй бол дандаа масктай явахаар бас хэцүү юм билээ тийм хүмүүсийг амар юм гэж бодож байна. Нүүрээр юм гарах магадлалтай юм байлээ. Арьс хаяа сонин болох. Амар. Хүүхдүүдтэй бүгд нарныхан тос. Тэгэл энэ дээр айгүй хөөрхөн нарны тос хүүхдүүдэд. Солонгосынх байхгүй юу? Тийм юунаас бас ийм одоохон миний охин айгүй эко талдаа илүү бас нөгөө байгалийн орц найрлага тий. Айгүй хөөрхөн хүүхдэд түрхэхэд айгүй fun гэх юм уу тий. Пудр түрхэх юм шиг мэдрэмж төрөхөөр хүүхдийнх байхгүй юу. Тэгээ ингээд гэж гаргаж өмнө дарж гаргаж ирж байгаа. За чи миний охин. Хүй та хэдий наад руу чи очиход шороо шавхай махай туулах юм уу үгүй юу? Туулахгүй зүгээр үү? Okay. Би харин муу гутал өмсөхгүй яах вэ гэж бодоод нөгөө гоё өчигдрийнхээ авсан гутлыг өмсөө явж бол муухай болох юм гэж бодоод. Өмссөн дээр муу гутлаа өмссөн дээр за тэгээд. За одоо ингэж явж байгаа. Хүүе чи тэгээд юу хүрэхгүй гээзтэй цэнхэр нөгөө номин. Одоо энэ чи тийшэл зүгэлж шин. Тий, мөн штэ, номин штэ. А тэгвэл тэр л юм биш те. За okay. Би ирж байна. Цэнхэр номин баг тэр. Энд зогсож байгаад гоё нарныхаа тосог болж байна. Аа. Та хоёр яаж I'm scared. Бүр таван гэхээр ус орж ирнэ шүү. Та хоёр бол ерөөсөө маскнаас салж болохгүй. Болохгүй шүү дээ миний хүүхэд. Тэ хүүхдүүдээ. Гоё энэ энэ чи. За ингээд видеоны дасгалын маань видеоны зураг авалтын багийнхан ард юугаа бэлдэж чинь хүн яаж байгаа. Зураг авах. Бүх зүйлээ бэлдэж байна. Ойрын хэд хоногоос том охинтойгоо хоёлаа гоё хоол хийх дуртай хоолноосоо хийж зааж өгөнгөө бид хоёр хийнэ. Манай охин миний туслагч болоо тийм ээ. Chicken. Тэгээ гэж бодож байгаа. Chicken юм аа. За тахиа хийнэ гэж байна. Бидний айгүй хийх дуртай нэг тахианы жор гэдэг тэрийг айгүй л хийх байхаа. Тэгээд охин маань туслаад охин маань том болсон чи одоо хоолнд туслаад их хөөрхөн байгаа. Одоо 10 хүрэх гэж байгаа шүү дээ. Тэгээд манай охин чи өшөө бас юу авах дуртай? Аа, десерт энэ тэр хийх айгүй дуртай. Тэ? Миний охин. Миний охин чи бүжиглэх дуртай байлаа. Чи яах дуртай байлаа цэгтий? I'm a savage. Накуста. Нийтдээ. Манай энэ жижиг дунд охин чинь бүжиглэх дуртай. Чи бас бүжиглэх дуртай. За ганц гоё хөдөлгөөн хийчих. TikTok-ийнхоо юмнаас хийчих. <laughs> Яаж хөдөлдөг юм бэ? За. Ямар хөдөлгөөн вэ? Өөр. That's it. Өчигдөр чинь наадмын хөгжмийн ер нь наадмыг найруулж байгаа. хүмүүсүүд цуглаад Чимба ерөнхий хөгжмийн зохиолчоор нь ажиллаж байгаа. Тэгээд талд нь хүртэл энэ чи надаа ингээд нэг хүн хурж ирээ шавар хааж. <laughs> Яриа тасалдсан яа тий. Юу байсан сайхан? Та сайхан ажиллаа. Энд ямар гоё харагдаж байна тий. Танай видео хэзээ гарах билээ? Манай видео одоо бичсэн гэхээр нэг 2-7 хоногийн дараа гарна даа. Аа, янзалж манзлаад ийм гоё газар авахулах нь байна л даа. Тэгэхээр тэнд би байгаад байгаа юм тий. Тэр залуу ч өстой аймар дасгал хийдэг. Шуурхай нар. Та хэд ажил сайн уу? Та хэд өөр гоё ямар шинэ project хийж байна? Яа, энэ дасгалын контентод цувралаараа явж байна. Одоо эхнийх нь үстэй. Энэ чинь эхний дугаараар нь би ороод 20 дугаар орно. Тэгээ бид хэдэн Мишель Экспогийн маркетингийг хийж байна. Тэгээ одоо нэг ивентүүд зохиогдно. Энд нэрээ live show мау юмнууд аягүй юм хийнэ гэж төлөвлөж байна. Одоо энэ Мишель Экспогийн шинэ яаж байгаа газар. Энэ харин нэг гоё гоё хүмүүс мэдээг байхаа сайн. Мэдээгүй. Тэ? Энэ нөгөө нэг юу conception болохоор ерөөсө бүх хүн зориулсан. Хүүхдүүд нь энэ чинь аюулгүй хараал хамгаалалтай камертай тоглоол гэж. Тэгэл ингээд Гоё засаад янзлаад гоё болгож байгаа юм байна хардаа. Тэр Энд ямар ч алкоголь тамхи мамхи байхгүй. Аа тийм. Тэрүүгээр аягүй гоё юм тоглоомын талбай энэ тэр байсан. Энэ сайн харагдахгүй байна. Тэгээд хүмүүс амраад хоол ундаа иддэг тийм газрууд байгаа юм байна. Аягүй гоё. Дандаа модон юмнууд хийж тавьсан байна. Ирч өчтэй. Гадаа явахаар чил аймар гоё шин. За. Иймэрхүү зүйл хэлсэн. Аа, доош харсан. За, ингэж байж байгаа. Энэ ингэж очсон. За, дараагийнх нь болохоор Plank. Plank нь үйлдэлтэй. Иймэрхүү. За, зүгээр барьсан ч болно. Ингэсэн ч болно. Энэ бас их зэвүүн. Ийм байна. Тэгээ дараа нь. Ядрахгүй байна уу? Сая би жоохон амарсан шүү дээ, баг болчихлоо. Гадаа гарч дасгал хийчихвэл гоё. За, ингээд иймэрхүү бичлэг хийсэн. Гарч ирөө. За, ингээ манайхан байна. Аа. Янз. Аймар их болсон. Тэгээ сүүлээс талаас. Гэхдээ ер нь бол тал талаас авсан тэгээ дараа нийлүүлээ. Манай том охин намайг маск зүүсэнгүүгээ л уурлаад байна. Яг хөө ийм гоё хүчил төвчтэй газар явж байгаа болохоор одоо миний хоёр охин жоохон маск аваад амьсгалж. Аа, би корона тусмааргүй байна. Корона тусмааргүй юм гэж. Чи авах юм уу? Яасан муухай маска ингэж газар хаяж болох юм уу? Йоо, Болохгүй те. Юу юм? Аймар том том маш huge. Маска газар хаяхгүй байгаасай тийм ээ. Манай хүүхдүүд тэрийг дандаа шүүмжлээд байгаа шүү дээ. Яана маска газар хаячихсан байна. Ямар муухай юм бэ? Хогийн сав байгаа юм чи хогийн савндаа хаях хэрэгтэй тийм ээ. За, манай хүүхдүүд маска авахгүй гэнэ. Цэгтээ чи маска авах юм уу? Маска авахгүй. За. Гурлаа одоо харих гээд юм. Амраа. Нэлээ олон ажил хоёр охинтойгоо амжууллаа. Өө, дараа нь яах вэ? Дараагийн видеогоор хоёулаа юу хийх вэ? Хоол. Том охинтойгоо хоол хийнэ бид хоёр. Аа, ямар хоол хийх вүлээ? Chicken toast. Chicken чи юу гэх юм? Тахи. Тахианы аягүй гоё тахианы махтай гоё. Тахианы гоё далавч ч юм уу тийм юмар. Хоол олон юмнууд байгаа. Тийм үү? Чи өшөө юу хиймээр вэ? Аягүй гоё юу? Франц тахианы жороо. Бидний маш одоо олон жил зарим баяр маяраар эсвэл бүтэн сойдор энэ тэр хийх дуртай хоол юм нэг байхгүй юу? Тэгээд Тунатай салат хийх юм байна. Оо, туна салат хийнэ гэнэ. За, чи хийх юм уу? Манай охин хоол хийж сураад байгаа. Одоо 10 хүрч байгаа. Тийм ээ миний охин? 11. За, тэгвэл дараагийн влогоор том охинтойгоо уулзах юм уу? За, хоёулаа тэгвэл bye. Bye. Дараагийн влог хүртэл баяртай..